Автомашин болон автосэлбэг хэрэгсэл, техник төхөөрөмжийн авах, зарах, солилцох зэрэг бүх ил төрлийн зарыг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Монгол улсын хэмжээнд болон Улаанбаатар хотод баригдаж байгаа ашиглалтанд орсон орон сууц барилгын дэлгэрэнгүй мэдээллийг үндэсний зарын портал сайт зар мэдээ цэгмэнэс. Сайн байцгаана өрхөм хүндэт үзэгчдээ. Зар мэдээ сурталчилгаа сайны редакцийн зүгээс бэлтгэн хүргэдэг ээлжид нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар хүрэхэд бэлэн боллоо. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаард гарсан Автоломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээс хүргэх гэж байна. Хамгийн ихэнд танилцуулах Автоломбард маань Дэлгэрсүлт Автоломбард. Дэлгэрсүлт компани автомашин барьцаалж бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан шуурхай олгоно. Автомашин унаад болон байршуулад хадгалуулах боломжтой. Үнэлгээ өндөр, шимтгэлгүй зээлийг олгож байна. Хүүг тохирно. Утас 88 75 33 37, 88 5 34 29, 70 тэг 43 44. Фонк банк бус санхүүгийн байгууллага нь автомашин болон орон сууц барьцаалсан зээлийг олгож байна. Орон сууц болон үйлдвэр үйлчилгээний зориултын объект барьцаалан 3.5% хүүтэй автомашин Lexus 475 70, Land 100 200 барьцаалсан 4-өөс 4.5% хүүтэй зээлийг олгож байна. Утас 77 11 79 94, 94 тэг 4 22 32, 94 тэг 5 22 32. Cash and Money Автоломбард нь бүх төрлийн суудлын автомашинуудыг өндөр үнээр үнэлж зээл олгоно. Жич Prius 10 11 автомашинд унаж явахаар зээл олгоно. Хүү 6%, хугацаа 8 сар. Автомашина унаад болон хадгалуулаад зээлээ авах боломжтой. Хаяг Чингэлтэй 4 3 дугаар хороо улсын их дэлгүүрийн хажууд 13 дугаар байрны 1 тод. Утас 70 тэг тэг 76 тэг тэг 80 20 33 тэг тэг 80 30 тэг тэг 36. Баян тэгш Автоломбард мөн автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалсан зээл олгож байна. 99 11-тэй дугаараа бариад зээл авах боломжтой. Утас 96 63 63 41, 70 тэг тэг 16 32, 88 33 10 77. Polaris Star Автоломбард мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашина унаад болон найдвартай битүү гаражид тавиад зээлээ авна. Хаяг 1-р хороолол Саппоро хаан банкны хажуу тал ЦТ байрны 401 тод. Утас 90 95 99 95 80 77 тэг 7 11. Дараагийн танилцуулах Автоломбард маань 3-аас 6% хүүтэй хурдан шуурхай зээлийг олгож байна. Таны зээлийг 10 минутанд шийдвэрлэнэ. Та зөвхөн иргэнэ үнэмлэхтэйгээ ирэхэд болно. Хаяг хаан улдуурэг 19 дугаар хороо Апогийн хойно UBCT жишид буудлын 303 тод. Утас 88 тэг 4 55 55 86 тэг 4 55 55. Diamond Очир банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11 болон 88 11-тэй дугааруудыг барьцаалан зээл олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг жуулчны гудамжийн урт цагааны 2 дугаар корпус 2 давхар 202 тод. Утас 90 79 99 99 91 11 62 75 96 11 62 75. Ундрам Автоломбард нь мөн автомашин барьцаалан 3-аас 5% хүүтэй зээлийг олгож байна. Зээлийг 10 минутанд шийдвэрлэнэ. Үнэлгээ өндөр 80% хүртэл бичиг баримт шаардахгүй. Хаяг Баянгол дүүрэг Өргөө кино театрын замын урд Ундрам төв 203 тод. Утас 88 тэг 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 8 12 99 15 55 86 25 55 55. Exange компани мөн автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашина унаад болон найдвартай битүү гаражид хадгалуулах нөхцлөөр зээлийг авах боломжтой. Хаяг Чингэлтэй дүүрэг 5 дугаар хороо 6 дугаар хороолол 12 дугаар байрны 1 тод. Утас 99 59 80 60 86 55 46 41 96 63 73 73. Fuji Capital банк бус санхүүгийн байгууллага нь таны автомашиныг өндрөөр үнэлж, орлого тодорхойлох баримт шаардахгүйгээр 5 тухтай орчинд зээлийг түргэн шуурхай шийдэж байна. Зээл олголтын шимтгэлгүй, зээлийн хугацаа 12 сар хүртэл. Хаяг Автотээврийн үндэсний төвийн урд талд нарны зам дагуу байрлалтай Урбаник центр. Утас 77 10 20 20 80 60 20 20 80 70 20 20. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин барьцаалан зээл олгож байна. Хаяг Чингэлтэй дүүрэг 3 дугаар хороо Peace Tower Office 10 давхар 1008 тод. Утас 99 тэг 5 55 14 89 тэг 5 55 14 70 18 70 78. Дараагийн танилцуулах Автоломбард маань 3-аас 6% хүүтэй бичиг баримт шаардахгүйгээр хурдан шуурхай зээлийг олгож байна. Хаяг Баянгол дүүргийн 6 дугаар хороо Гүшүү цамхаг 704 тод. Утас 88 тэг 4 22 22 88 тэг 4 33 33. United Capital Invest банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-тэй дугаар барьцаалан зээл олгож байна. Зээлийн хүү 3-аас 4% хүүтэй, хугацаа 24 сар хүртэл. Хаяг Баянгол дүүрэг баруун дөрвөн зам, Төмөр замын удирдах газрын замын хойно, Гранд Плазагийн зүүн талд Даян төв 6 давхар 606 тод. Утас 86 86 тэг тэг 77 90 86 тэг тэг 77. Өсөх Арва банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Орон сууц 3-аас 4% хүүтэй, хашаа байшин 4-өөс 4.5% хүүтэй, 12-оос 18 сарын хугацаатай. Үл хөдлөх хөрөнгө болон автомашин 4-өөс 5% хүүтэй, хугацаа 12 сар хүртэл зээлийг өдөртөн шийдвэрлэнэ. Хаяг зүүн дөрвөн зам автобусны буудлын урд тал Цоомонг Плаза 3 давхар 307 тод. Утас 76 11 77 99 89 22 53 85. Max Finance Автоломбард нь автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Автомашин авнаад болон найдвартай битүү гаражид тавиад хурдан шуурхаа үнэлгээ өндөр шимтгэлгүй зээл авах боломжтой. Хаяг Сансрын колонкийн Ундран Плаза утас 88 11 91 Т9 95 24 78 78. Evolution Holding компани нь автомашин барьцаалсан шуурхай зээлийг олгож байна. Оны хязгаарлалтгүй эргэн төлөлтийн уян хатан нөхцөлтэй хугацаа урт үнэлгээ өндөр түргэн шуурхай шимтгэлгүй зээлийг олгож байна. Утас 88 20 43 53 88 30 43 53. Үзэгч та бүхэн маань өөрийн байгууллагын реклам зар сурталчилгааг зар мэдээ сонины шинэ дугаар хэвлүүлэн бидэнтэй хамтран ажиллахыг хүсвэл 91 900 700 91 900 600 91 900 500 дугаарын утсанд хандан бидэнтэй холбогдороо. Дараагийн танилцуулах Автоломбард маань Цоцгор Автоломбард. Цоцгор Автоломбард нь автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалсан хурдан шуурхай зээлийг олгож байна. Утас 90 45 70 24 88 46 70 24. Амиа банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө болон автомашин барьцаалсан зээлийг олгож байна. Үл хөдлөх хөрөнгө 2.8-аас 3.5% хүүтэй, автомашин 3.2-оос 4.5% хүүтэйгээр зээлийг олгож байна. Хаяг Сонгон архан дүүрэг 1-р хороолол Солонгох төв 2 давхар утас 88 тэг 8 70 тэг 4 88 тэг 8 77 90 88 тэг 8 11 41. Дараагийн танилцуулах Автоломбард маань 3-аас 6% хүүтэйгээр автомашин барьцаалан хурдан шуурхай зээлийг олгож байна. Бүх төрлийн Prius 10, 11, 20, 30 маркийн автомашинуудыг өндөр үнээр авна. За хүү 3-аас 6% хүүтэй. Утас 88 тэг 4 66 66 86 тэг 4 66 66. Сайн чулуу тулгах компани нь автомашин барьцаалан 3-аас 5% хүүтэй найдвартай хурдан шуурхай зээлийг мөн олгож байна. Утас 77 тэг 7 87 57 91 91 87 57 99 тэг 32 43. City Partners банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, объект, хашаа байшин, өмчлөгдсөн газар барьцаалан түргэн шуурхай зээл олгож байна. Барьцаалсан бизнесийн болон хэрэглээний зээл олгоно. Хаяг Сүхбаатар дүүрэг хүүхдийн зуу буюу Наран их дэлгүүрийн баруун талын 40-р байранд байрлаж байна. Утас 94 тэг 2 88 99 70 14 48 тэг 8. Найз Автоломбард мөн автомашин болон 99 11-тэй дугаар барьцаалан 3-аас 5% хүүтэй зээлийг олгож байна. Утас 77 15 20 30 99 99 тэг 1 55 98 66 66 26. Тайхар Ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин болон үл хөдлөх хөрөнгө барьцаалан 3-аас 4% хүүтэй зээлийг олгож байна. Утас 99 10 72 58. Дараагийн танилцуулах Автоломбард маань үл хөдлөх хөрөнгө болон автомашин 99 11-тэй дугаар барьцаалан 3-аас 4% хүүтэйгээр шимтгэлгүй хурдан шуурхай зээлийг олгож байна. Утас 98 тэг 9 15 60 99 10 15 60. Оршил финанс нь барьцаа зээлийн үйлчилгээг үзүүлж байна. Хаяг Сүхбаатар дүүрэг 3 дугаар хороо, Орос 3 дугаар сургуулийн урд талд Сапоро төв 301 тод. Утас 70 11 тэг 2 тэг 3 99 тэг 9 64 55. Eco Development Mongolia банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц, хашаа байшин, автомашин 99 11-тэй дугаар барьцаалсан зээлийг олгож байна. Орон сууц 3.5-аас 4% хүүтэй, хашаа байшин барьцаалсан 3.5-аас 4%, автомашин 4-өөс 4.5%, 99 11-тэй дугаар барьцаалсан 4.5% хүүтэй зээлийг олгож байна. Хаяг Баянгол дүүрэг 4-р хороо, Стела төв 401 тод. Утас 99 11 15 тэг 3 99 18 39 11 86 18 39 11. Шүрэн Капитал банк бус санхүүгийн байгууллага нь хөрөнгө оруулалтын зээл, жижиг дунд бизнес эрхлэгчдийг дэмжих зээл, өрхийн хэрэглээг дэмжих зээл, орон сууц, хашаа байшин барих засах зээлүүдийг олгож байна. 3.8-аас 4.5% хүүтэй, хугацаа 10 сар хүртэл. Утас 86 тэг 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 9 тэг 4 86 тэг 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 9 тэг 2 86 тэг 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 2 тэг 7. Өнөөдрийн дугаараар та бүхэндээ зар мэдээ сонины шинэ дугаарт гарсан Автоломбард болон банк бус санхүүгийн байгууллагын талаарх мэдээллүүдээс хүргэлээ. Анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийн дугаараар дахин уулзтлаа. Түр баяртай.